Tutorial makeup туршлага үзэх гээд би тэгээд foundation төрхөө powder төрсөн байгаа. Одоо шүүд төмснийхээ харандагаар ингээд хагархаагаа зураа тэмдэглэжээ. За, ингээд хагархаагаа нэг иймэрхүү байдлаар зурчлаа. Одоо яг энэ хэсгийн арьсыг ингээд илүү цагаан байлгамаар байна. Тэгээд энэ хэсгүүдээ яг бор байлгамаар байна. Яаж тавих вэ? А, миний бодлоор энэ өнгөөр бор өнгийн тань аваад ингээд энэ хэсгүүдээ жоохон борлуулчих гэж бодлоо. За, ер нь бол бор танаар бодчихлаа. Жоохон сонин юм шиг харагдсан. Гэтэ болж штэ. Хүмүүс энэ хэсгээ ингээд хүлдээд энэ хэсгийг боддог. Би чи энэ хэсэгт боддог. За, мартаж одоо ингээд бодлого дуусах ирэхээр эрмүүдийн дахиад тад бороо ингээд бодчих гэж бодож байна. Одоо бодтой талаагаа өмсгийг тодруулаа. Зураад. Гэсэн харан төлөгцөө шиг байна. За, хамраа өндөрлөчихлөө. Одоо нүдээ будъя. Миний бодлоор нүдээ ягаан өнгөр будсан зүгээр ах гэж бодоод ягаан өнгийн тэнэрээ суур өгчээд одоо дээрээс нь саа нэмэх хэрэгтэй. Ягаан өнгийн цаа. Нэгдлийнхаа л нүдийг будаж байгаа болохоор жоохон сонин л. Болсон. Гоё гэж. Энэ нарийнхан багсаар тод боронг аваад эдгээрийнхаа гадаргууд ийм сүүдэр нэмээд өгье. Жоохон сүүдэр нэмсэн. Жоохон сэнж. Тэг гурав гэж. За, мэдгүй. Нэг жоохон сэнж. Тэгээд одоо энэ хүрээгээ тодруулна. YouTube-ээс үзэхний болохоор ингээ контуроор тодруулаад илээ. Миний бодлоор болохоор энэ боронгийн харандаагаараа тодруулаад яг энэ хэсэг шиг ингээ харагдуулаад өгсөн зүгээр байх гэж байна. Сая би зүгээр яг энэ хэсгийг ингээ тодруулаад үзсэн чинь амар үнэмшилтэй харагдчих. За, ингээ тодруулаад дуусчихлаа. За, одоо нүднийхээ будыг үргэлжлүүлье. Контра зургаад аюу адил амархан юм шүү. Нөгөө хоёр талын адилхан болгоно гэж таахгүй. Ингээл болоо. Одоо доод давхраа зураад нүдний хавуутыг будчих. Доод давхраг бүтгсгэлтэй ингээ хуруугаараа бүтгсгэж. Аа, зэрэг ингээд татаад ингээд одоо хамраа өндөрлсөн. Уруулаа будаа, сормосоо будаад ер нь хэсэг дуусчин тэ. Сая өгөж авчлаа, болцсон шиг санагдаад. Болсон баа. Одоо зүндэд сормосоо дэрвүүлээ. Нүд биш. Хаяа хаяа амар мангар бурай. Өчигдөр би нөгөө дээр makeup аа туршиж байхдаа бол бичлээсэн бохгүй юу. Тэгсэн чинь ингээд цаана амар хөтөө шуугаад би ингээд пар мар хамт юм ингээд асаадсан байсан, ингээд дугараадсан. Тэгээ би дуу нэмсэлж чадахгүй, өөрийнхөө хоолойг ингээд цааш юмнээсээ тодруулж чадахгүй, тэгээ оруулж чадахгүй. Өнөөдөр харин илүү туршлагатай бичлэг хийж ийн гэж бодож байна. Болчихвол үү, те. За, одоо штэ Сармаас нь ах юм байна. Урлаа бодох юм байна. Тэгээ юм болох уу? Бүдэг боронг аваад тэгээд энэ хэсгийг ингээд дахиад ингээд шинээр нэмээд ингээд гол руу уусгаад өгсөн чинь бүр гоё харагдчихна. Сармаас гаргаж ирлээ. Энэ сармаас аюу гоё. Шууд ингээд өөрөөсөө цаваад учраас шууд ингээд сармаасны хатаараас наагдчихдаг. Би анх ингээд сурахтаа энийг хэрэглэж сурч ирсэн. Тэгээд одоо ч гэсэн хэрэглэдэг. Аюу амар байдаг шүү дээ. За сармаас наачиг. Одоо уруулаа будчихвал заслаа. Уруулаа жоохон боор өнгөгөөл тэгээ өөрийнхөө өнгөөр ер нь л яачдаг. Ус бол би ер нь яагаад ч юм ингээд хичээл амрахын тэр үеэс л ингээд уруулаа айгу бороор будах сонирхолтой болсон. Тэгээ одоо харуулаа ингээл ингээ хүрээлэнгүүтээ тэрийг ингээ базлинаар ингэж уусгаад тэгэл болчдөг. Тэгж байгаа тий. За ингээд өнөөдөр миний makeup дуслаа. Миний би ингээд анх хараад бодохдоо л аюу хэцүү байх гэж бодож ирсэн. Тэгээд яг туршаад үзсэн чинь дажгүй шүү. Өөрхөө бодсоос бас хамаагүй хурдан болоод дуусчихлаа. За за их ийм юм байна.